2020 оны улс нийслэлийн төсөв замун дээрээс нь гадны зээл төсөл хэмжээр бол нийслэл Улаанбаатар хотод нийтдээ 150 бага сургууль цэцэрлэгийн цогцлбор, сургууль цэцэрлэг насан туршийн боловсролын төв одоо баригдахаар төлөвлөгдсөн. За өнөөдрийн байдлаар нэг 6-г нь бол хүлээж аваад байна. За өнөөдөр бол бид нэр яг барилгын явцтай танилцаад нийслэл Улаанбаатар хотод баригдчаа сургууль цэцэрлэгийн барилгуудаар явж одоо зарим нэгэн ажил нь одоо гацсан байгаа, зарим нэг саатсан байгаа ийм ажлуудтай танилцж байна. Тэгээ өнөөдрийн энэ бол 66 дугаар Баянгол дүүргийн 66 дугаар цэцэрлэг, Баянгол дүүргийн 2 дугаар хороо бол үндсэндээ ерөөсөө цөөхөн бүлэгтээ нэг цэцэрлэгтэй байсан. 10 бүлэгтээ 240 хүүхдийн өргөтгөл маань баригдаж одоо улсын комисс хүлээж авах бэлэн болсон байна. 8 сарда сарын дотроо багтаагаад энэ барилгын ажлыг хүлээгээд авах төлөвлөж байна. Улсын бүтцэд үзлэмж буюу одоо JICA олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр нийслэл Улаанбаатар хотод 2017 оноос эхлэн одоо 4 сургуулийг барих боё өргөтөх ийм төсөл маань амжилттай хэрэгжиж энэ онд багтааж та бүгдийг нь ашигласанд оруулахар төлөвлөж ажиллаж байна. Монгол улс жишг болсон ийм сургуулийн цогцлбор өөрөөр хэлбэл тэнд одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сурах ийм боломж нь бүрэн бүрдсэн, налуу шаттай дэд бүтцийг нь бүгднгээ нь хийсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сурах одоо анги тахим зориултын анги тахимаар тоноглогдож байгаа ийм сайхан сургууль маань одоо энэ 8 сарын дундуур ашиглалтанд орох ийм төлөвтэй байна. Thank you.